Өсвөр насны хүмүүстэнд автомашин хулгайсан тохиолдол өнгөрсөн жил 41 удаа гарсан байна. За шунхаа сэтэлтэй гэхээсээ илүүтэйгээр жолооны ард сууж үзэх гэсэн хүсэл нь энэ төрлийн гэмт хэрэг үйлдэлд хүргэж байгаа талаар цагдаа нар хэллээ. За тийм учраас камер харуул хамгаалалттай газар автомашинаа байрлуулан эцэгчүүд хүүхдтэд зөв ойлголт өгч энэ төрлийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх шаардлагатай байна. Сонгон тархан дүүргийн 13 дугаар хороонд энэ сарын 17-ны шүн Honda Fit маркийн тээврийн хэрэгсэл алдагдсан дуудлага цагдаагийн байгууллагад иржээ. Дуудлагын дагуу цагдаагийн байгууллага ажиллаж 16 настай иш 17 настай энэ нар бүлэглэн уг хэргийг үйлдсэн болохыг тогтоосон байна. Энэ мэдчлэн өсвөр насны хүүхэд автомашин хулгайсан хэрэг 2023 он гарсаар 8 бүртгэгдчихэ. Тэд ихэвчлэн машин жолоодох хүсэлтэй автомашин хулгайлдаг байна. Цагдаагийн байгууллагын хэмжээнд өнгөрсөн 2022 онд тээврийг сулгах гэмт хэрэг нийт 194 бүртгэгдсэн. За энэ 194 гэмт хэрэгээс 41-д нь насан туршид хүн холбогдсон байна. За 2023 он гарснаар 49 тээврийг сулгах гэмт хэрэг бүртгэгдсэн. За энэ 49 гэмт хэргийн 8-д нь насан туршид хүн холбогдсон. Ийм тоо мэт статистик байна. Насан туршид хүмүүс ялангуяа тээврийн хэрэгсэл жолоодох гэт юм айлс ул зугаацх ийм байдлаар холгаасан байна гэдэг нь шалгалтын явц тогтоогддог. Сэрэмжлүүлэхэд тээвэр хэрэгтэй харуул хамгаалалттай за хяналтын камертай газар байршуулт за сิจгтээ үйлдэл этгээдийн талаарх мэдээллийг цагдаагийн байгууллагад даруй мэдгэцнээр энэ гэмтрийг илрүүлэх за энэ гэмтрийг тохирохоос өрдсөн сэргийлэх юм боломжтой гэдэг хэлмээр байна. Хүүхэд шилжилтийн насандаа хэд сониуч болдог бөгөөд энэ нь янз бүрийн гэмт хэрэг үүлдэх сэдэл болдог байна. Тиймээс өсвөр насны хүүхдээ эцэгчүүд хүүхдтэйгээ сайн ярилцаж, зөвлөх, зөв ойлголт өгч ухааруулах, түүнчлэн хүсэл сонирхлыг нь сонсох шаардлагатайг сэтгэлзөөч зөвлөлөө. Хүүхдийн угаасаа тахинд нь өөрчлөлт орж байгаа, сэтгэл зүйн хөгжлийн өөрчлөлт өөрчлөгдөж байгаа. Онцлог нь хүртэл бага настай харьцуулахад, мөн насан туршидтай харьцуулахад өөр учраас тэдгэрийн одоо хатуу төрмгийн зан үйлтэй болж идэг, ууралч уцаарлах нэмэгдчихэд эсвэл хит их сониуч болж идэгч гэдэг юм уу те. Тийм одоо өөрчлөлтүүд бол угаасаа сэтгэл зүйд нь орж идэг. Аа тэгээд яагаад энэ хүүхдүүд ингэж өөрчлөлт одоо өртөө тагаан би яагаад илүүтэй арай өөр байгаад байна, жоохон хэцүү байгаад байна вэ гэхээр эцэг эхчүүд бид нар бол насан туршид бид нар өөрсдөө өсвөр насны хүүхдийн сэтгэл зүйн онцлогийг хараахан тийж ойлгож мдэггүй байж байгаа гэсэн. Өсвөр насны хүүхдүүд яагаад эрсдэлт зан үйлд илүү хүртэх гээд байна вэ гэхээр голлох үндсэн хоёр орчин байна л да. Гэр бүлийн орчин болоод одоо өдөрт их цаг өнгөрөж байгаа сургуулийн орчин байна. Хэрвээ гэр бүлийн орчиндөө хүүхэд таагүй амьсгалтай ээж аав нь одоо хэрэлдэг ч гэдэм юм эсвэл гэр бүлийн орчиндөө хүүхэд төрмгийлэл хүчирхийлэл өртдөг болвол буцаага сөрөг зүйл да хурдан автах, донтох эрсдэлт зан үйл хийх нь нэлийг нөлөө үзүүлж чинь гэсэн. А буцаагаад хүүхэд сургуулийн орчиндөө хин нэгнийг дээрлэхдэг ч юм уу, эсвэл хин нэгнэр дээрлгүүлдэг байх юм бол муу адил сөрөг зүйл хийх эрсдэлт зан үйлд одоо автагдах гэмт хэрэг үүсэх нь магадлал нь ихсдэг гэсэн. Өсвөр насныхан донд автомашин хулгайлах гэмт хэрэг өндөр хөгжилтэй орнуудад ч цөнгөй гардаг. Канадын эрүүгийн шүүргийн сэтгүүлд нийтлэгдсэн судалгаанаас харахад энэ төрлийн гэмт хэрэг үүсэх хүүхдүүдийн олонх нь хүчтэй мэдрэмж, сэтгэл хөдлөлийг мэдрэхийн тулд автомашин хулгайлсан гэдгээ нуулгүй хэлжээ. Тиймээс хүүхдийн сэтгэл зүйд онцгой анхаарах хэрэгтэйг судлаачид онцолтгоо. Зарим сургуульд энэ чиглэлээр ухуулах сурчилгаа хийдэг юм байна. Харин Монгол улсын хувьд автомашин хулгайсан тохиолдолд эрүүгийн хуулийн 17-гийн 1-р зүйлээр буюу 240-720 цаг нийтэд тустай ажил хийлгэх эсвэл 6 сараас 5 жил хүртэлх хугацаагаар зорчих хэргийг хязгаарлах, 6 сараас 5 жил хүртэлх хугацаагаар хорих зэрэг ялаар шийдэгдэх юм байна. Хүүхэд сониуд зангаасаа болж гэмт хэрэгт холбогдож амьдралдаа хар тол бүлдэх тохиолдол байсаар байгааг дээрх том мэдээлэл харуулж байна. Хүүхдийг энэ төрлийн гэмт хэрэгээс хол байлгахад эцэг эхчүүдийн оролцоо маш чухал. Хүүхдийнхээ өмнө хүлээсэн үүрэг хариуцлага ухамсарлах хэрэгцээ шаардлага байгаа гэдгийг ч цагдаагийн байгууллага анхааруулж байна.